Ягчаа. Ягчаа. Танаас болж наа чин гимгүү хоёр залуу хэрмэлдэж байна. Үгүй хаашаа явах гэж байгаа юм бэ? Амрыг ачаа явчихдаг гэсэн. Бэж наврын. оны 6 дугаар сарын 22-нд Улаанбаатар хот Баянзүрх дүүргийн 26 дугаар хороо Олимп виллаж хотхон. Өдрийн 12 цагийн үед сошиал ертөнцөөр яг энэ байршилдах Олимп маркетад ноолорон цамц тарааж байна гэсэн зураг постыг иргэд оруулж эхэлсэн юм. Мэдээллийн дагуу сэтгүүлч зураглаачид очиж сурвалжлаа. За иргэний үнэлгээ гаргаад ир талт хийсэн. За иргэний үнэлгээ гаргаад ир очиж шалгалаа. Суугаа бисгээрсэн. Би баясаа мэдсэн. Чи очиж шалгаад хараа л та. Чи бисгээрсэн хороо гастай. Тэгээ чи яагаад одоо энэ хүмүүстээр арга хэмжээ авахгүй байгаа? Би бүрсгөөс хүлээж байна. Би тэгвэл таа тийм амар хямдтай ажилладаг юм бол анх орж ирээд нэг хүн өгч яасан юм яасан. Өчнөө энэ өчнөө яг энэ тачаад гараа явж 2 хоногийн дараа эцэс үлдээ хамгийн дуусах чаас нэг 10 хүн өсгөлээр нэг ажил хийлээ. Тэр шокх юм шүү. Баянзүрх дүүргийн 26 дугаар хорооны байрны 12 давхурт байрлах Олимп виллаж сөв. Сууц өмшигчдийн холбооны дарга иргэдийн иргэний үнэмлэхийг хураан авч байна. Үнэхээр энд ноолорон цамц тарааж байсан батлагдлаа. Сая үүд дэлбэр тавьсан завсан үү? Юм байна. Юу? Ха? Энэ бол яг юм л та юу гэж байна? Юу хийсэн чи яах вэ? Юу хийсэн чи яах вэ? Энэ завсуудыг танаас энэ дэлбэр доор тавьсан юм уу? Мөн байлгүй эднэрс надад орж ирсэн. Тийм. Та өөрөө юу гэж хэлээ? Сөөхнө. Тийм. За наад чинь тэр дэлгүүр дотор Иргэдийн мэдээллийн мөрөөр лойврыг илрүүлж сурвалжлахаар очисон сэтгүүлч зураглаачдыг саатуулж төрийн цагдаа хэдхэн хормын дотор ирж Баянзүрх дүүргийн цагдаагийн байр руу ачаад явлаа. Хамгийн хачирхалтай цамц тараасан цаад этгээдүүдийг олж саатуулах биш, бичлэг хийж байсан сэтгүүлч зураглаачдыг ачаад явлаа. Монгол төрийн цагдаа хинд үйлчлээд байна вэ? Үннийг хайж эрен сурвалжиж яваа сэтгүүлчдийн талд үзэл бодлыг нь эд мөнгөөр худалдан авах гэсэн лойврчдын талд